Сайн бацхан уу? За ингээ та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За солонгосдоо чаммаа чор гэж байдаг аа тийм ээ. За борооны улирдал маань өчигдөр урьжигдраас эхэлчихсэн байгаа. Ингээ дан бороо ордог байгаа. За тэгээ би бороотой өчигдөр уулан дээр гарч явж агаад нэгэн гоё үлгэр олсон юм аа. Тэгээд энэ үлгэрээ та бүхэнд уншиж өгөх гэж байна. За энэ үлгэр маань хэдин ингээ өртнүүд ингээд явж байгаа. Навч болсон байгаа. За хамтдаа солонгосоор уншаад үзье. О пига үнэ. За о гэдэг маань өө гэл одоо гайх чинь гэсэн үг шүү дээ, тий. Пига үнэ бороо орж байна шүү дээ. За тэгсэн чи юу гэж дараа чи үзнэ. Наму ип усан мандалмён тэжи. Ог жабаа гэж байна шүү дээ. За наму ип усан мандалмён тэжи гэдэг маань наму ип гэдэг маань энэ модны навчийг хэлж байна шүү дээ. Модны навчаар зонтог хийвэл болоо шүү дээ. Сайн бариарэ гэж шүү дээ. Ог жабаа гэдэг маань сайн бариарэ гэсэн үг шүү дээ, тий. За тэгсэн чин дараа чи утсаарий. О пига маань юу нэ? За тэгсэн чи юу чинь? Өө яна. Бороо амар их орж юм штэ. За тэрний дараа наму ипэ мандэрмён тэжи. Тэтта тэсо. За наму ипэ мандэрмён тэжи. За тэр модны навчаараа зав хийвэл болоо штэ. Тэтта тэсо. Боллоо. Болчихлоо штэ гэж чинь тийм ээ. За тэрний дараа чи утсыг арий. Ва парам бунда гок жаба. За ва гэдэг маань вау гэж байна шүү дээ. Парам бунда. За парам бунда гэдэг маань салхи салхилж байна. За гок жаба сайн бариарэ. За гок гэдэг маань уулан заавал гэсэн үг байгаа. Гэхдээ энэ дэр гок жаба гэж орохороо за заавлаараа биш сайн бариарэ гэсэн үг шүү дээ. За одоо нөгөө навчаа бариа нисчлээ шүү дээ. За нисээд яасан бэ? Дараач үүсэх харьяа. Намуип Наксахан накасан таго нэрёка булка. За дахин уншъя те. Намуип накасан таго нэрёка булка. За модны навчтай шүхэр дээр суугаад буугаад өцөх үг гэж байна шүү дээ, тийм ээ. За энэ ном маань одоо Гүгө Хайдун гэж байдаг байгаа. Одоо Солонгосын 10 жилийн бага ангины 2-р ангид үздэг үлгэрүүд байгаа. За тэрний дараа чи уудсыг харъя. За одоо доошо бууцсан биз дээ, түрүүн авчнасаа бариад тийм ээ. За уа эндүүда оттоке гажог хайка. За уа гэдэг маань одоо вау гэж гайхаж байна шүү дээ, тийм ээ. Эндүүда, за энду гэдэг маань интори гэлж байгаа. Интор жимс биз дээ, тийм ээ. Интор жимс ээ на оттоке гажог хайка яаж авч явах уу гэж байна шүү дээ. За тэгсэн чи юу гэж байна? Дараа чи уудсыг харъя. Намуй пужаги э ханге туге сеге. За юу гэж байна? Намуй пужаги хан ге ту ге се ге. За нөгөө нэг модныхаа навчийг л ашиглаад байна л да, тийм модныхаа навчны одоо тэр нөмрөг дээр нэг ширхэг, хоёр ширхэг, гурван ширхгийг тавиад. За тэгсэн чи яасан? Намуй шигтагэсо ням ням чоп чоп гулгок ням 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 а талда. За нөгөө тэн дээрээ суугаа идэж штэ, тийм ээ. Намуи пшиктак гэсэн энэ шоргоолцнууд исэн мэн штэ, өөтгэдсэн чинь, тийм ээ. За тэр модн навчин дээрээ суугаад шиктак одоо энийгаа ширээ болгоцсон штэ, тийм ээ. Ширээ. За модн навчин ширээн дээрээ ням ням гэдэг мод одоо ням ням гоё амттай гэдээ одоо хоолны дуу чимээг илэрхийлж штэ. Жоб жоб бас хоолны дуу чимээг хазаж эзэж байгаа дуу чимээ юм, тийм ээ. За гулгок хэр залгиж штэ, тийм ээ. Залгаад ням ням гоё идэж штэ, тийм ээ. Аа тарда. Аа чихэртэй байна шүү гэж штэ, тийм ээ. За тэгээ хамгийн сүүлийн утсыг харъя бүгдээрээ. За хамгийн сүүлийн утс маань навчаа тэмдэг унтчих штэ, тийм ээ. За иже намуип ибул кок топко кулкул нейрэндо мо халка. За иже гэдэг маань одоо штэ, тий. Одоо намуип ибул кок топку. За тэгэхээр юу гэсэв? Модны навчныхаа хүнжил штэ, тий. Хүнжлийг сайн нөмрөөд. За кок топку гэхэр түрүү сайн бариараа гэсэн. Энэ дараа сайхан сайн нөмрөөд кулкул гэхэр гэдэг та унтж байгаа тэр дуу чимээг илэрхийлж байна л да. За кул кул нэрэн дөө муу хайка маргааш бас юу хийх вэ гэд хоорондоо ярьсан байна. За ингээд солонгосын одоо чудун хаггүй гэж байдаг 10 жилийн сургууль дээр Гүгө Хайдун гэд ном үздэг байгаа. За энэ нь болохоор солонгос хэлний номон дээр ингээд жоох хөвгтүүдээ зургийн хэлбэрээр ингээд дүрсэлсэн юм богино хэмжээний үлгэрүүдийг маш их оруулж өгдөг байгаа. За ингээ та бүхэн таалагдсан гэж найдаж байна. За борооны улирал нэгэлсэн, бороо маш их орж байгаа. Одоо борооны улирал маань дуусвал
маш халуун болох байха. За ингээ өнөөдрийнхэн ажил бүгдэнд нь амжилт төсөө. Дараагийн бичлэгээр дахин уулзъя. Баярлалаа.